За 21 оны төсвийн гүйцэтгэл ярьж байна. Төсвийн алдагдал 21 онд 2 их найд 919 сая төгрөг байжээ. Бараг 3 их найд төгрөг гэсэн үг л дээ. Тэгэхээр хүн болго ер нь гишүүн болгон асуух хэвээр гол асуулт бол энэ алдагдлыг яаж алдагдлгүй болгох, алдагдлыг яаж багасгах вэ гэдэг талаар л одоо энэ хөгжлийн яам хариулах хэвээр л дээ. Хөгжлийн яам хүн байгаа биз дээ. Гэвч би сайд сангийн сайдас шүгжлийн амнаас сууч. Комитчин. Тэгэд алдагдлгүй яаж батлах вэ? Ямар бодлого гаргаж ийна гэдгийг хэлж өгөөч ээ гэж. Төсвийн байгууллагын үндсэн ажиллагааны хүрээнд бий болсон нэмэлт орлого 1 их найт төгрөг гэсэн. Энэ нэр нь хаанаас олоод юун зарцуулагдчих байгаа талаас хэлж өгөөч ээ. За 21 онд барих шилжүүлэх төрлийн 5 концессионд 266 тэрбум төгрөг олгочээ. Энийг юунд олгосон бэ гэдгийг хэлж өгөөчээ. За энэ зээл яг уу манай сангийн ам бас одоо зээлийг бас доктортой бас төлж байгаа. За энэ саашаалтаа байгаа. 1.6 их найт төгрөгийн үндсэн төлбөр төлсөн 958 тэрбумын хүү төлсөн 600 тэрбумын ханшийн зөрөө төлсөн. Би энэ тоог уншиж байгаа юм. Тэгэхээр энэ ханшийн зөрөө гэдэг зүйл бол үнэхээр одоо нөгөө нэг гой 2% хүү тэ 30 жилийн юу та иргэн төлөлтөөс хамгаалагдана гэдэг ачаатан ханшийн зөрөөтэй ингээ яг харьцуулах юм бол хүү чи өөрөө бараг тэгэл 10-аас дээш болох нь шүү дээ. Тэг нөгөө энэ зарчим нь энэ одоо асуучаад өөрөө хариулдаг юм зарчимтай. Уул нь асуучаад дараа нь тодруулах ёстой л тал. Тэгэл өөрөө хариулдаг юм. Тэгээ энэ 600 тэрбумын ханшийн зөрөө гэдэг дээр яг л цааш дээр төсвийн хөрөнгө оруулалтыг одоо үр дүнтэй болгох вэ? Яаж одоо ингээд энэ гаднаас авж байгаа зээлийг төсвийн алдагдал хаасан ч гэсэн ялгаагүй хөрөнгө оруулалт хийсэн ч гэсэн ялгаагүй үр дүнтэй болохгүй л ханшийн зөрөө гэдэг зүйл чинь ер нь За өнөөдрийн явж байгаа энэ төсвийн орлогыг харж байхад бол төсвийн орлого биелж байгаа л гээд байгаа боловч энэ чинь яг амжиргаанаас одоо унж байгаа ард түмний харамнаас л төсвийн орлого одоо инфляц шүү дээ. Энийг бол санал нийлэх байх гэж бодож байна. Түүнээс бол иргэдийн амжиргаа ядуураад идэг төсвийн орлого биелж байна гэдэг чинь л одоо тэгэл одоо нэг юу гэдэг нь те нэг тор зүйлийг 100 мянгаар авч исэн бол одоо нэг тор зүйлийг 300 мянгаар юм уу 200 мянгаар авч ийна л гэсэн үг байхгүй. Тэрнээс орж байгаа нөөтийн орлогын татвар. Тэр нөөтийн татвар бол Монгол улсад 10 энэ гадаад бүгдээрээ мэдэн дээ. Тэр худалдааны татвар бол нэг 7 8 зарим мужуудад тэгэл бага ш дээ. 3 4 тэр үтгэл дээр худалдааны татваргүй мужууд ч зөндөө баг. За босод татваруудын хувьд бол бага. Сайн. Унаад худалдааны татвар бол ер нь бол өндөр шүү. Монгол улсад маш өндөр. Тэгэд энэ хөгжлийн яам бас одоо цаашдаа яаж энэ зарлага бий болгодтукгүй хөрөнгө оруулалтуудыг нэмэгдүүлэх вэ? Урсгал зардлыг нэмдэггүй хөрөнгө оруулалтуудыг л хөвүүлэн дэмжмээр байгаа юм л та. Урсгал зардлыг нэмдэг хөрөнгө оруулалтуудыг маш одоо тавьмааргүй байгаа юм цаашдаа. Тэгэхгүй бол одоо энэ аудитын тайлан дээр байлаа шүү дээ. За аймаг нь уншаад яг уу энэ нэг барилга барьсан маргааш нь ус хойцсон Тэгээ буцаад хаацсан гэд. Аль аймаг гэлээ энэ одоо энэ жаргалан сумын соёл эс Жаргалан сайд хариулъя. За, Монгол улсын төсөв 2019 он хүртэл буюу одоо ковидын өмнөх нөхцөл байдал хүртэл л хөрөнгө нөхцөлтэй байдлын хуулинд байдаг. Манай төсвийн доктортой байдлын хувьд энэ тусгай шаардлагуудын хүрээнд алдагдлаа ер нь үе шаттай амжилттай бууруулж ирсэн байдیں۔ За ингээд ковид дараад за одоо энэ жилийн ингээд ани асуудал гээд бид энэ дөр тооцоолоогүй төсөвлөөгүй байсан ийм одоо зардал баггүй хэмжээгээр гарах болж ингээд алдагдал нэмэгдэж ирсэн байгаа. За гэсэн хэдий ч энэ тусгай шаардлагуудынхаа хүрээнд Зин газар ингэж ажиллая. Ийм хэмжээний одоо зардал гаргахаас өөр аргагүй байна. Ковидыг бид ингэж давхаас өөр аргагүй байна. Бидэнд Монгол хүний
Алтан аймаг энэ хүний нөөц гэдэг юм нэгдүгээр чухлаа гэд. Ингээд эрүүл мэндийн салбар руугаа болон бусад одоо яг тулж ажиллаж байгаа одоо салбарууд руугаа томоохон зардал хөрөнгө оруулалтуудыг 2021 онуудад ингээд шийдэж явсан байгаа. За энэ хугацаанд мөн бидний төлөвлөж байсан шатраатай одоо халамжуудыг бууруулна, хүүхдийн мөнгийг бууруулна гэж төлөвлөж байсан зүйлүүдээ мөн хойшин тавьсан. Хойшин тавьсан. Суур томоохон одоо халамжийн нийгмийн чиглэлийн зардлууд дээр бол дандаа одоо нэмэлт ийм зардлууд гарч ирсэн байгаа. Бид ковидын хууль баталж байгаад хүртэл одоо нэмэлт зардал гарсан. Хөрөнгө оруулалтуудаасаа танаад энэ одоо нийгмийн чиглэл эрүүл мэндийн салбарын зардлуудаа өсгөж нэмсэн. За ингээд алдагдлууд бол нэмэгдсэн байгаа. За гисэн хэдиж одоо шатраатаа бууруулах за ингэснээр одоо 25 оноос төсөв мэн одоо алдагдлгүй болж одоо нэмэх гарах ийм тусгай шаардлагуудаа бид хуульчилж өгсөн байна. Их хурл дээрээс хуульчилж өгсөн. За ингээд яг энэ хаа хүрээнт одоо бид ингээд ажиллаад явж байгаа шүү. Аль болох мэдээж одоо алдагдлыг одоо баг байлгах, бууруулах одоо бүхий л арга хэмжээг авч ажилланаа. За консорциумын хувьд 2017 он хүртэл хийгдсэн одоо барих шилжүүлэх ийм нийтдээ 8 баха 8 концессийн гэрээ үүдээ 8 концессийн гэрээг за манай засгийн газар хүлээж авахд 900 тэрэм төгрөний үлдэгдэлтэй өөрийн үлдэгдэлтэй байсан. Ингээд одоо нодлон 21 онд 300 төгсөн ийм концессийг 21 он тавьсан байсан. За энийг бид одоо ямар ч үлдэгдэлгүйгээр төлж барагдуулсан. За 22 онд мөн тодорхой хэмжээнд тавьсан. За 23 онд дахиад одоо цаана 600 тэрбум төгрөний энэ барих шилжүүлэх концессийн үр байгаа юм. Бүгд хугацаа хэтэрсэн. Ингэж явж байгаа. За энийг ойрын хугацаанд одоо төсөв дээрээс төлөхөөсөр аргагүй юм байгаа шүү. За манайхан дээр концессиудын зүйлүүдийн гишүүн асууж байгаа нэрийг бас нэмээд зүйлний бүрээр нь тайлбар хэлэх нь нэрлж хэлэх нь шүү. За зардал бий болгодоггүй хөрөнгө оруулалт гэж байгаа. За тантай бол 100% санал хэлж байна. Цаашдаа одоо төсвийн бүтцийг одоо илүү чанаржуулах дараа дараагийн одоо дотоодын үйлдвэрлэлийг илүү одоо эдийн засгийн өсөлттэй болгоход өргөжтэй байдаг тэр зүйл рүү төлхөө оруулах нь бол хамгийн чухал зорилт. За ингэж чадах хэсэг нь бол одоо бид улс төрчдөөс биднээс өөрсдөөс шалтгаалдаг. За ер нь үйл ажиллагааны зардлыг бий болгодог усгал зардлыг хамгийн их нэмдэг салбарууд маань нийгмийн чиглэлийн хөрөнгө оруулалтууд. Сургууль цэцэрлэг сайн таны ярьдаг одоо соёлын байгууллагч спорт зохицуулалтууд гэдэг ийм хөрөнгө оруулалтууд дараагийн одоо урсгал зардлыг хэмжээгээр бий болгодог. Бөгөөд яг төсвийн хөрөнгө оруулалтын дийлэн хувийг одоо яг энэ чиглэлийн хөрөнгө оруулалтууд бол эзэлж байгаа. Тийм учраас одоо эдгээр хөрөнгө оруулалтуудыг багасгаад зөрүүлээд одоо дэд бүтцийн хөрөнгө оруулалтуудыг төлөх нэмэхэд ийм л асуудал юм байна. За дээрээс нь түрүүн одоо хөгжлийн төсөв одоо зардал өндөр байна гэд гишүүн асуусан. Тэрэн дээр бол бас л за ажлын хэсэг. За нэмж хариулах юм байна уу ажлын хэсэг дээр хэд вэ? 84 юм байна те. За 84 төр. Сангийн яам хөгжлийн цахимжилт хөрөнгө оруулалтын газрын дагуу чимэд зүр. 2021 онд бол концессор нийт 5 төсөл арга хэмжээнд 266.2 тэрбум төгрөний санхүүжилт хийгдсэн. За эдгээрийг дурдах юм бол чордид үтцийн өргөтгөл дээр 14.1 төр хэмлийн барилгыг дуусгал дид үтц 300 ортой. За энд 30.7 сонгон хяргасын чиглэлийн 135.5 км энэ нь 45 тэрбум. За тосон цэглийн дөрөн замын уулзвараас нөмрөг сонгон чиглэлийн 167 хатуужилтаа автсан байгаа энэ 45 тэрбум. Баяа онгорын алтай чиглэлийн 127.7 км автсан байгаа. Энд 131.3 тэрбумын санхүүжилт бол олгогдсон байгаа. За энэ онд бол мөн 7 төслийн 303 тэрбумын санхүүжилт бол концессор тавьгдсан байгаа. За Жамплайн Ганбатар гүшүүнд микрофон өгье. Энэ төсвийн гүйцэтгэлийг болно энэ хөгжлийн яам их тийм бодлого гаргах ийм дүгнэлт хийх хэвэл та энэ төсвийн гүйцэтгэл дээр ийм юм алдаанууд байна. Одоо энийг бид нар ингэж засна ийм бодлогын чиглэл гаргаж байна гэж. Энэ хөгжлийн яам одоо Жавхлан сайд бас ажиллаад хэлэхгүй байгаа байлгүй тээ. Банк зүтгэж байна.
харж байгаа л та тий. Гэтэ хөгжлийн яам одоо маш энэ гүйцэтгэл төр дүгнэлт гаргаад ирээдүйд яаж засах вэ гэдгийг л ярих хэрэгтэй шүү дээ тий. Энэ талаас нь л асуугаад байгаа юм. Тэгээ одоо манай дээр явж байгаа тэр төр хөгжлийн хуулийн дээр бол тэр хөгжлийн яамны бодлого чиглэл маш бага суусан байлээ сангийн яамныхаа. Тэрээс дандаа сангийн яамны бодлого суудсан. Одоо тэгээ бүх юмд амжих юм уу энэ сангийн яам? Тэр төр хөгжлийн түншлэл гэдэг чинь одоо хөгжлийн яамны бодлогын асуудал шүү дээ. Хуулиар баталсан. Энийг засах хэрэгтэй. Тэг хүчтэй төр гэдэг нь одоо үнэхээр сайн татвар төлөгчтэй төр гэдгийг л ойлгох. За. За усын хурлын гүшүүн мөнхөөгийн аянч мэгсэлтсэн байна.